Сайн байцгаана уу хүүхдүүдээ? Солонгоо агш байна. Найзуудаа, Бурхан биднээс ямар зүйлийг хүсдэг юм бол та нар юу гэж бодож байна? Бурхан биднээр дамжуулаад маш олон хүмүүс Бурханд итгээсэ, Бурхан руу ирээсэ гэж хүсдэг байна шүү, тийм ээ? Олон хүмүүс өөрийг нь таньж мэдээсэ гэж Бурхан хүсдэг байна. Тэгвэл үүний төлөө бид нар юу хийх хэрэгтэй юм бол? Яг зөв, бид нар олон хүнд Есүсийн талаар сайн мэдээг ярьж өгөх хэрэгтэй байна шүү, тийм ээ? Олон хүн Бурхны талаар таньж мэдхэд нь бид нар бүх талаараа туслах хэрэгтэй байна. Тэгвэл надаар дамжуулан найз нар маань нэг нэгээрээ Бурхныг таньж мэдхийн төлөө би хичээх хэрэгтэй байна, тийм ээ? Найзыгаа цуглаан дүүрэх хэрэгтэй. Найздаа Есүсийн талаар сайн мэдээг ярьж өгөх хэрэгтэй. Мөн цуглаанд ирсэн найздаа, тийм ээ, магтан дуу зааж өгөх хэрэгтэй. Яаж залбирдгийг бас бид нар найздаа зааж өгөх хэрэгтэй. Тийм ээ? Бид нар найздаа Бурхныг таньж мэдхэд нь ингэж тусалж болох нь, тийм ээ? Өөр яаж тусалж болох вэ? Найзыгаа цуглаанд дагуулж ирэх хэрэгтэй байна шүү, тийм ээ? За, тэгвэл Библиэлд ч гэсэн нэг хүний сайн мэдээгээр дамжуулаад, нэг хүнээр дамжуулаад бүхэл бүтэн нэг гэр бүлийн хүмүүс тэр чигээрээ Есүст итгэсэн түүх бичигдсэн байдаг. За, тэгвэл энэ түүх Библийн аль номонд бичигдсэн байдаг юм бол? Шинэ гэрээ Үйлс номны 16-гийн 25-аас 34 дугаар эшлэлдэр энэ хэсэг гардаг байна. Бүгдээрээ багштайгаа хамтдаа уншицгаая. Үйлс 16-гийн 25-аас 34 дугаар эшлэл. За, хамт уншъя. Шүн дундын үед Паул, Силас хоёр залбирч Бурханд магтуу дуулж байгааг хоригдлууд сонсцоож байлаа. Тэгтэл гинэд шоронгийн суурийг дөргиосон хүчтэй газар хөдлөлт болж даруй бүх хаалганууд нээгдэн хүн бүрийн гав дөнгөн мултарч унжээ. Хуйг нойрноосоос ирээд шоронгийн хаалганууд нээлттэй байхыг харангуйтаа хоригдлуудыг оргожээ гэж бодоод өөрийгөө илдээр дүр жалахыг завдтал Паул чангаар өөрийгөө бүү хорл, бид бүгд энд байна гэж хашгирсанд тэр бамбар авчиргээд үсрэн орж ирэв. Тэгээд Паул, Силас хоёрын өмнө чичрэн сөхрөв. Тэр тэднийг гаргах зураа ноёдоо аврагдахын тулд би юу хийх ёстой вэ гэв. Тэд эзэн Есүст итгэхтэн чи болон гэрийнхэн ч аврагдана гэлээ. Тэд мөнөө хүнд болон гертэнд байсан бүгдэд эзний үгийг ярьжээ. Хуйг шөнийн цагаар тэднийг гарган шархыг нь угаагаад тэр даруй өөрөө болон бүх гэрийнхэн нь баптизм хүртэв. Тийхүү тэр тэднийг гэртээ авчран дайлж гэр бүлээрээ Бурханд итгэсэндээ хөөрөн баярлаж байлаа. Амен. Найзуудаа, тэгвэл энэ хэн бэ? Яг зөв, өмнө нь Саул гэдэг нэрээр амьдарч исэн Паул байна, тийм ээ? Тэгвэл Паул маань өмнө нь ямар хүн байсан бilé? Есүст итгэдэггүй байсан, те? Түгээрч барахгүй Есүст итгэдэг хүмүүсийг хавчиж, зодож, гадуурхаж, шоронд хорж, те? Янз бүрийн аргаар зовоож исэн хүн байна шүү, тийм ээ? Харин Паул маань Дамаск гэдэг хот руу явах замдаа Есүстэй уулзаж өөрчлөгдсөн түүхийг бид нар өмнө нь сурсан шүү дээ. Тэгвэл тэр цагаас хойш Паул маань Есүст итгээд мөн Есүсийн тухай маш олон хүмүүст сайн мэдээг тараадаг хүн болж өөрчлөгдсөн байна. Өөрөөр хэлбэл Паул маань Есүстэй уулзаад өөрчлөгдсөн байна шүү, тийм ээ? Түүний бодол санаа нь өөрчлөгдсөн, түүний амьдрал нь өөрчлөгдсөн, түүний алсын хараа мөрөөдөл нь хүртэл өөрчлөгдсөн байна шүү, тийм ээ? За, ингээд Паулийн мөрөөдөл нь сайн мэдээгээр бүх дэлхийгээр явахыг мөрөөдөж исэн байна. Тийм учраас Паул маань 3 удаа сайн мэдээний аяныг хийсэн байдаг. Өөрөөр хэлбэл 3 удаа өөр хотуудаар явж Есүсийн тухай сайн мэдээг маш баяр хөөртэйгээр, маш зоригтойгоор тараасан байна, тийм ээ? Тэгээд түүгээрч барахгүй
шин чуулгануудыг хүртэл бий болгож тарьсан байх нь шүү, тийм ээ. За ингээд Паул маань сайн мэдээгийн аянаар Силас гэдэг найзаагаа дагуулж явсан байгаа. Ингээд Паул, Силас хоёр хаашаа явсан бэ гэхээр Филиппой гэдэг хот руу явсан байгаа. За тэгээд Филиппой хот руу яваад тэр газрынхаа хүмүүст Есүсийн тухай сайн мэдээг ярьж исэн чинь тэр газарт нэгэн мэрэг төлөгч эмэгтэй хурж ирсэн байгаа. За энэ эмэгтэй ямар хүн эмэгтэй вэ гэхээр хүмүүсээс мөнгийг аваад тэгээд мэргэлдэг байсан байгаа. Өнөөдөр Монголд ийм хүмүүс байдаг болов? Зөндөө байгаа тийм ээ. Хүмүүс зовж чандлах үедээ ямар ч аргагүй болох үедээ аргаа барсан үедээ хүмүүс хаашаа явдаг вүлээ? Мэрэг төлөөгч бөөл ам дээр очдог шүү дээ. Тэгвэл Паулийн амьдарч исэн цаг үед ч гэсэн мэрэг төлөөгч ийм хүмүүс байсан байгаа юм шүү, тийм ээ. За тэгээд энэ эмэгтэй хүмүүсийн мөнгийг аваад тэгээд мэрэглээл те. За чи ингэсэн байна, тэр чин тэгсэн байна, ирээдүйд ингэн чиний зовлон чи эннээс авсан байна гэж хүмүүсийг төөрөгдүүлж айлгадаг байсан байна шүү, те. За тэгвэл энэ эмэгтэйгийн ингэж мөнгө олдог одоо энэ ажлыг хэн дэмждэг байсан бэхээр нөлөө бүхий хүмүүс дэмждэг байсан баа, тэ? Тэгээд энэ эмэгтэй гаргаад ерөөсөө хүмүүсийг мэрэглүүлээд олсон мөнгөний өөрсдөө авчдаг, тэ? Ингээд энэ эмэгтэйг маш ашигтайгаар өөрсдөө ашигладаг байсан байна шүү, тэ? За. Тэгвэл энэ эмэгтэй үнэхээр мэрэг төлөвч байсан юм болов? Энэ эмэгтэй бол муу сүнсэнд эзэмдүүлчихсэн хүн байсан байна. Паул, Силас хоёр тэр эмэгтэйг харангуутаа л энэ хүн муу сүнсэнд эзэмдүүлжээ гэдгийг мэдээд тэр эмэгтэйгийн төлөө залбирсан байгаа. Муу сүнсийг Назарын Есүсийн нэрээр хөөн залбирсан байгаа. Ингээд залбирсан чинь нөгөө нэг эмэгтэйгийн муу сүнс түүний биенээс гарч явсан байгаа. Ингээд тэр эмэгтэй дахиж мэргэлж чадхаа болсон. Тэнгүүд энэ эмэгтэйг ажилуулж исэн нөгөө нэг хүмүүс маш их уурсан байгаа. Яагаад гэвэл энэ эмэгтэй дахиж мэргэлж чадхаа болцсон, мөнгө олж чадхаа болцсон учраас Паул, Силас хоёр л энийг ийм болгочлаа гэд маш их уурлаад тэр хоёрыг шоронд хорьсон байгаа. Тэр хоёрт хийгээгүй хэргийн тохоод цэргүүдийг дуудаад энэ хоёрыг шоронд хорьсон байх нь шүү, тийм ээ. За ингээд Паул, Силас хоёр маань гүтгүүлээд шоронд хоригдоод тэнд байх хугацаанд маш их ташуурдуулж, зодуулж, тийм ээ, дээрлэхүүлжсэн байна. Гэсэн ч тэд юроосоо гомдлоогүй байгаа. Харин ч тэд эсэргээрээ хамтдаа Бурхныг магтан дуулсан байгаа. Гайхалтай байгааз шоронд ороод Бурхныг магтан дуулдаг хүмүүс байдаг болов? Паул, Силас хоёрыг шоронд ороод тэр газартаа маш чангаар Бурхныг магтан дуулж байхыг тэнд байсан шоронгийн бүх хоригдлууд, бүх хуйгууд, цагдаа нар нь сонсч ирсэн байна. Гэтэл тэнд нэг гайхалтай зүйл болсон. Юу болсон гэж найзуудаа? Маш хүчтэй газар хөдлөлт болсон байна. Тэгээд шоронгийн бүх хаалга нэгдэж Паул, Силас хоёрын гав гинжин хүртэл тайлагдсан байна. Энэ бол Бурхны хийсэн гайхамшигтай ажил байсан байна. Ингээд Паул, Силас хоёр маань шоронгоос чөлөөлөгдсөн байна. Гэтэл яг энэ үед тийм ээ шоронгийн хаалгыг манжисан хуйг маш их айсан байгаа. Энэ хоригдлууд ч одоо хайччихваа. Одоо би яана? Би одоо ингээд энэ их хоригдлуудыг алдсан учраас одоо намайг цаазаар авах та яана? Ямар балаа юм бэ? Би ер нь цаазуулж яхаар өөрөө өгчээ дөө гэд шоронгийн хуйг яг сэлмээ гаргаад өөрийнхөө амийг игүүтгэх гэсэн чинь Паул, Силас хоёр гарч ирсэн байна. Хүлээгээрээ. Бид нар энд байна гэд тэр хуйгийг амиа хорлохыг болиулсан байх нь шүү, тэгээд тэр хуйгт Есүсийн тухай сайн мэдээг ярьж өгсөн байна. Тэгсэн чинь тэр хүн юу гэж ярьсан бэхээр ёо та намайг аварлаа шүү. Та хоёрт үнэхээр их баярлаа гэж хэлсэн чинь Паул юу гэж хэлсэн бэ гэхээр би таныг авраагүй. Өнөөдөр Есүс таныг аварлаа. Би тэгвэл үнэхээр чин сэтгэлээсээ аврагдахын тулд би юу хийх ёстой вэ гэсэн чинь та
эзэн Есүст итгэх түн тэгвэл та болон таны гэр бүлийнхэн аврагдах болно гэж хэлсэн байна. Ингээд энэ үгийг сонсоод шоронгийн хуйг шоронгийн цагдаа гэсэн үгчтэй маш их баярлаад тэр хоёрыг гэрлүүгээ дагуулж аваад тэр хоёрын шархыг боож өгөөд им уулгаад тэгээд Есүсийн тухай сайн мэдээг сонсоод тэгээд тэр хүмүүс хаашаа явсан бэ гэхээр гол дээр очиод баптизм хүртсэн байгаа. Би Есүст итгэж байна гэд итгэлээ өчиг хэлээд тэд нар усаар баптизм хүртсэн байна. Түгээр ч зогсохгүй тэр шоронгийн хуйгийн, тэр шоронгийн цагдаагийн бүх гэр бүлийнх нь бас Есүст итгэж гэр бүлээрээ баптизм хүртсэн байна. Ингээд Паул Силас хоёр маань цаашаага үргэлжлүүлээд сайн мэдээ тараахаар өөр хот руу явцгаасан байна. Тэгвэл хүүхдүүдээ өнөөдөр Паул гэдэг нэг хүнээр дамжуулаад нэг гэр бүл тэр чигээрээ аврагдсан байна, тийм ээ. Тэгвэл Бурхан нэг хүнээр дамжуулаад маш олон хүнийг аврах боломжтойг бид нар өнөөдөр харж байна, тийм ээ. Тэгвэл заримдаа бид нар багшаа би яаж ганцаараа сайн мэдээ тараах юм бэ гэд айж магадгүй, тийм ээ. Эсвэл хоошоо сууж магадгүй. Гэсэн ч багш нь та нарт хэлхийг хүсэж байна. Та нар өөрсдийгөө ганцаараа гэж битгий бодоорой. Бурхан та нартай хамт байгаа. Чи ганцаараа ч гэсэн гэртээ очоод ээжтэй, аавдаа, өвөөдөө, эмээдээ, ахтаа, эгчтэй сайн мэдээ тараах хэрэгтэй, тийм ээ. Тэгэх юм бол бүх гэр бүлийнхэн чинь аврагдах боломжтой. Чамаар дамжуулан маш олон хүн Бурханыг таньж мэдхийг хинч мэдэхгүй шүү дээ, тийм ээ. Тэгвэл би ганцаараа яаж сайн мэдээ тараах юм бэ гэж бодлохгүйгээр зоригтойгоор сайн мэдээ тараагаарай. Яагаад гэвэл Бурхан чамтай хамт байх болно. Паул шоронгийн хуйгт сайн мэдээ тараах үед тэр шоронгийн хуйгийн бүх гэр бүлийнх нь Есүст итгэсэн шиг өнөөдөр чамаар дамжуулан маш олон хүмүүс Есүст итгэх боломжтой байх нэ. Тэгвэл бүгдээрээ хамтдаа залбирцгаах уу? Бурхан эзэн минь ээ, таньда баярлалаа. Өнөөдөр та нэг хүнээр дамжуулан маш олон хүнд сайн мэдээд түгэх боломжтой гэдгийг харуулж өгсөнд баярлалаа. Бурхан минь ээ, бид нар заримдаа би ганцаараа яаж сайн мэдээ ярих юм бэ? Яаж би найзтай сайн мэдээ тараах юм бэ гэж заримдаа айдаг, заримдаа хоошоо суудаг. Бурхан минь ээ, харин өнөөдөр бид нар сургаалаар дамжуулаад зоригтойгоор сайн мэдээ тараах үед надаар дамжуулаад нэг хүнээр дамжуулаад ямар олон хүн Есүст итгэх боломжтой вэ гэдгийг ойлгуулж өгсөнд баярлалаа. Бид нар эх 7 хоногийн турш гэр бүлийнхэндээ, найзуудтай сайн мэдээ тараахад туслаарай. Бурхан та бид нартай үргэлж хамт байж өгөөрэй. Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Бүгдээрээ эх 7 хоногт найздаа сайн мэдээ тараацгаая. Дараагийн 7 хоногт уулзцгаая. Түр баяртай.